Hi guys! Үжээний байна. Өнөөдөр болохоор гоё гоё шимшлийн исгэлэн чихэр туршиж үзнэ. Энэ бол За, байж байгаарай манайхаан. За, манайхаан. Энэ шинэ жилийн бэлгийн уудаас нэг яатнаа. За, та ямар гэдгийг Солиот буудаж байна. Би цэвэрлэг иднэ хөө. Өө, солиот харъя. Байж. Аюу гоё буудаад байна. Одоо л буудаад байна. Гэхдээ яг. Би бол за, пинки гэж. Пинк юм уу юм уу? Ямар ч тач. Шууд тодолчихсон. Аюу гоё нүртэй юм аа. Дотроо ийм сонин. Бараг амиг нөгөө исгэлэн амтныхаа нөгөө амар исгэлэн байгаад тэр юм шиг. За, яг минийх бол ийм байна. За, үжингийнх яг энэний үе хойл Squid Game дээр байгаа юм шүү. Хутга түлхүүртэй байгаа юм шүү дээ. Хайшин юм би. Өмнө нь надад бол нэг тийм үл ингэн чихэр унарч. За. Нэг. Тэр яаж будаад байна? Гэтэ зүгээр зүгээр. Нэг. Тэгвэл харцаад ирье guys. Bye guys. Ингээд за, одоо амсъя. Амсгай. Нэг, хоёрын Тэвчээрэй. гурван, и я. Яг их шашах юм. Гайгүй болчлоо. Мм. Жоохон тэгдэгаал. Одоо хэдүүлээ Чимбака ууцгаая. За, энэ бичлэгийн спонсор бол Чимбак байгаа. Наад аллагийнх шүү дээ. Минийх. Аа, нөгөө түрээгийн. За, зогсоочхоорой. За. ASMR. Хоёроос өөрөө бэлэг ирсэн чинь бас Адилхан ундаатай. Тийм барк шүү ялц. Тийм барк. За, гэс идэхгүй бол бичлэг дууслаа. Яг Гэс задлаарай. Удаа задалж үзсэн шүү дээ. Cheers. Cheers.